Амралтад цугаалгын үйлрэл эхэлж иргэд аялал цугаалгаар явах агаар салхинд гарахдаа тарвг агнаж үдэх хорхог боодог хийх тохиолдол ирсэн нэмэгддэг. Тарвг агнахгүй байх агнасан тохиолдолд бөөс бүрэг тацуулахаас болгоомжлох, түүхийд эргэтэн идэхгүй байх, шарах сор авахгүй байх, хамгаалах өмсгөлгүй харьцах байх зэргийг эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байна. Тарвгын тахал туссан иргэдийн 50% хувийг тэгээс 19 насныхан эзэлж байгааг статистик судалгаагаар гаргажээ. Ийм дэцэг эхчүүд хүүхэдтэй хараа хяналт тавих, тарвг зурмнаас хол болгох, элдэг өвчин эмгэгийг эдгэхэд тустай гихүүднээс тарвгын түүхийд эргэтэн идэвхлэхгүй, ойртуулахгүй байхыг нийслэлийн эрүүл мэндийн газраас зөвлөж байна. Тэгэхээр ялангуяа хөдөө зуны амралтаар очисон эсвэл мал дээр мал молдог хүүхдүүд тийм ээ, энэ одоо эрсдэлт бол илүү их өртөх магадaltaй байна гэдэг нь бол харагдаж байна гэсэн. За, нийт халдвар авсан хүмүүсийг дотор нь ангилаад үзэхээр бол тарвгыг одоо өвчж явах явцдаа гарт байсан шархаараа халдвар дамжсан тохиолдлууд нэлээд байдаг. А үндсэндээ бол тарвгын дахлын өвчлөлийг тухайн өвчтэй хүнээс, за эсвэл тухайн өвчтөд тарвнаас тарвыг өвчж явах явцад ямар нэгэн ил шарх байж байгаа тохиолдолд тэр шархаар дамжиж халдвар авдаг. Мөн тухайн одоо тарвнуудын ичээний ойролцоо байгаа бөөс бүүргнүүдэд хазуулснаас болж бас халдвар авах тохиолдлууд өндөр байдаг. Тийм учраас ялангуяа энэ хориотой бүс нутагт тийм ээ одоо агнахыг хоригласан тохиолдолд бол ан хийхгүй байх. За, ялангуяа юм өгсөн тарв тохиолдсон үед бол түнд хүрхгүй байх тийм ээ. Тухайн мэрэгжлийн байгууллагуудад яаралтай мэдэгдэх. За, тарвгаа агнасан тохиолдолд одоо өөрийгөө хамгаалах тийм ээ. Одоо бүр дийлдэхгүй нууцаар хүмүүс зарим хүмүүс ихэнх нь агнаж штэ. Тэр тохиолдолд бол ялангуяа гартаа ил шарахгүй байх, тарвгаа өвчтөө анхаарах зэрэг зүйлүүдийг бол илүү анхаарах шаардлагатай байгаа. За, манай орны хувьд 17 аймаг 130 сам тарвгын тахлын байгалийн голомттой байдаг байна. 1990 оноос өнөөдөр хүртэл тарвгын тахлын хүний өвчлөлийн нийт 71 тохиолдол бүртгэгджээ. Эдгээрийн 40 орчим хувь нь нас барсан байна. Тарвгын тахлын идэвхтэй үйлрэл 5 дугаар сараас эхэлдэгч 8-аас 9 дугаар сарыг хамгийн өргөл үе гэж үздэг байна. Ийм дэргэдийг тарвгын тахлаас сэргийлэхийг эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байна.